117 дугаар сургуулийн химийн ухааны багшид ордог. За, энэ жил 12 манай анги 12 А 3. Өнөөдөр яг хүүхдүүдтэй бас сургалт явуулж гэж утгаараа төгсгөн гэдэг утгаараа бас нэг дурсамж утгаараа танай хотод зорж ирлээ. 117 дугаар сургуулийн 12 А ангийн сурагч Ариунчимэг Орхон хоёр. Ангийн дарга нь. Ангийн дарга. За, ангийн. За, ингээ хоёр дүүд гэсэн бас ярилцлага өгөхийг зөвшөөрсөн, баярлалаа. Хүүхдүүдийнхээ нэг дурсамж дүүрэн хотынхоо хувьд бол ямар нэгэн мэдээлэлгүй ерөнхийдөө байгаа гэдэг мэдээлэл ярьсан. Тэгээд үнэхээр одоо бас хүүхдүүд хэдий цаг агаар жоохон юутай байсан ч гэсэн, арай тогтун биш байсан ч гэсэн хүүхдүүд маш гоё дурсамжтайгаар өнөөдрийг нэг өдөр хамтдаа бүтээж чадсан. Энэ сайхан газар байна. Тэгээд үзүүштэй хүүхдүүдэд бас өгөөжтэй сургалттай энэ сайхан газар хүрэлцэн ирсэнд талархалтай байна. 9 жил нь бол гоё байлаа. Ангийнхантайгаа. Ангиараа ингээл хамт олноор цагийг хөгжилтэй өнгөрүүлэх тэрүүгээрээ байлаа. Тэгээд цагийг хөгжилтэй өнгөрүүлэхээс гадна бас нэлээд их хөгжөөнтэй тоглоом болон нэлээд их ярилцаалаа. За, зөв. Халуун бүгдээрээ шинэлэг бас нөгөө хүүхдэд өгөөжтэй тоглоом байсан. Тэр дундаас манай багийн охин бүр уйлсан. Одоо бид нөгөө сэтгэлээ хуваалцаж чадсан. Тэгээ энэ дээр бас нөгөө харилцаа аюул чухал гэдэг манай хүүхдүүд. Бүх тоглоом нь бүгдээрээ Ихэнх нь ер нь бол мэддэггүй тоглоом байсан. Тэгээд шинээр сурч аваад мэдээ тоглоход бол үнэхээр гоё байсан. Ангид болон хичээлээс гадуурх хөтөлбөр дээрээ манай энэ дасгал тоглоомыг өргөнөөр ашиглахыг бас та бүхэндээ хүсье. За, өнөөдөр бас сайхан сэтгэгдлийг хуваалцсан уу? За, маш гоё гоё сэтгэгдэлтэй буцлаа. Агаар сайхан байлаа. Тэгээд энд чи ирж нэгдэцгээгээрэй. За, баярлалаа. Сэтгэл маш өндөр байлаа. Энэ хүлээж авч байгаа багш нар нь ч гэсэн аюул сайхан сургалтад орууллаа. Надад их таалагдлаа. Манай Гүнтийн отго дээр сайхан зорин ирсэн анги хамт олонны төлөөлөл мөн одоо ангийн багш танд бас талархлаа илэрхийлье.